Сайн байцгаана үзэгчдээ, сэтгэлийн дуудлага нэвтрүүлэг хэлж байна. Чингис хаан олон улсын нисэх буудалд олон олон монголчууд гадныг зорддог. Тэдгээр дотроос бүгд найрамд солонгос улсыг зорж байгаа. Тэр тусмаа ажил хийхээр амьдралаа дээшлүүлэхээр зорж байгаа монголчууд дийлэнх хувийг эзэлдэг. Өдгөөгөөс яг 6 жилийн өмнө нэгэн монгол залуу ажил амьдралаа дээшлүүлэхээр бүгд найрамд солонгос улсыг зорсон. Харин энэ залуу 6 жилийн дараа их нутгатаа буухдаа нурууны хүнд өвчтэй хүнд бэртэл аван их нутгатаа бууж байна. Гэхдээ их нутгатаа иргэн ирж байгаа да. Гэр бүлтэйгээ иргэн уулзж байгаа да. Эхнэр хүүхдийнхээ элий дэвтэж байгаа да. Жаргалтайгаа хаагдгад би итгэж байна. Сэтгэлийн дуудлага нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа энэ залуугийн солонгост амьдрал болон Монголдо иргэн ирээд ирээдүргээ хэрхэн тэмүүлэх зүгээр талаар энэхүү нэвтрүүлгийг бэлтгэж байна. Манайхаа хоол идэрээ. Сайн уу. Баяр жаргалаа. Өөрөө чи би фэйсбүүкээр харсан юм аа. Намайг алтан дөрөв гэдэг юм аа. Их орондоо тавтай морил. Гоё. Сэтгэл хэрвэн. Гоё. Гоё нь. Наашилц гоёлоо. Хөнгө хоёлоо хүмүүс зам тавьчих. Аа. Хизэн дээр Монгол Монгол дээр жагалаа. Одоо бараг 7 жил болж шүү дээ. 7 жил болж байна уу? Тий. 7 жил дээр Монгол дээр шүү. Утгын сайл ямар байна? Гоё. Баяр жаргалаа. Өөрөө чи өөрөө фэйсбүүкээр болон би найзуудынхаа хүрээлэр өөрөө чи тухай сонссон. Тэгэд өөрөө чи би энэ тосч байгаа юм аа. Гэрлэгөө яарч байгаа чинь би ойлгож байна. Гэхдээ маргааш би өөрөө чинь гэртээ урьж байгаа. Манай гэрт ирээд надад тавууг солиод малгүй сэтгэлээ хаваалцах гэхтэй байна. Гарахгүй хаалцах чинь ингээд байна шүү дээ. Тийм үү? Сайн би хүүдээ уулзгаж харлаа. Юу мэрч юм дээ? Аюу гоон. Их том болчих хүүгээ их сансан. Их орноо их сансан. Ялангуяа их орноо их сансан. Монголчуудаа их сансан. Хүний газар бол хүн нэг л газар шүү дээ. Гэлгүй яах вэ? Магаас цаг гаргаж. Би одоо бол би гэрч юу гэдэг юм. Тэхүү. За. Санаа зовлтгүй. Миний машин зодчих. За. Тэхүү. Өрж хийн тассан бай. Манай гэр бүлийн ээж хүү тассна тийм. Тэ манай гэр бүлийн бүгд тассан. Бүгд тассан байна уу? Сайн байцгаана уу? За, хүүдгээ 7 жилийн өмнө дараа уулзах ямар байна? Аа, гоё байлгүй яах вэ тий. Хүүгээ хараад их сэтгэл өндөр байна. Нарлык Монгол орон Насаран амдрых нутаг Намайг түүсэн ээжи Номон цурэлсэн байш Ёртэнцэг үзэгсэн го Иродар учэсэн нутаг Ёртөөч бартэш хи үлгий Юугар сойш хи эрдэн Хил миний Хахцэш хи амдрэн Нөхдөгөө уулзах юм байна. Гоёна. Мэдээч. Хүү яа мэн үлдсэн. Нэг аавга таньж байгаа юм уу? Таньжин уу? Таньгүй яах вэ? Уцаар хойл зөндөө ярддаг гэдэг юм нэг уу. Өнөөдөр нэг сонирм байна. Тийм үү. Хүн үлж ярихгүй юу? Хүү миний гоо. Бүгэн нэр юм блэ? Санчир. Санчир. Энэ нэр ээлж. Санчир өгөө хэц. Аага танихгүй байгаа юм даа мнийг үзэ. Одоо хамгийн түрүүнд гэртэ очиод ирэнд яг юу хийхээ хүсэж байна. Солонгос дахтаа бол хамгийн түрүүнд хүүгээл эрхлүүлнэ гэж аягийн хүмүүс одоо тэхэл байна та. За за. Аа он шинэ унтдаг байлаа шүү дээ хүүгээ бодоо. Одоо ингээд зам дагав явах юм бол тэр улсын хийж өгсөн юм энэ улсын хийж өгсөн юм л гэдэг юм би. Аа. Би ч өөрсдөө юм хийж чадна гэж тийш л ярьж. Одоо чи нэг үди солонгос 7 жил байсны
үрд үн гэх юм бол зайхуу мөнгө тоолоод яах юм. Гэхдээ сусан юм гэвэл юу вэ? Би бол одоо нутгтаа их орондоо Монголдоо ийм юм бол хийж чадна. А сурсан юм бол бага. Яг энэ онцны буудлаас солонгосыг зоржсэн байж байгаа. Яг одоо бүгэ тэрээд бүтэгээ уулзаад Монголдоо иргэн бууж байгаа баяр жаргалын хооронд мэдээж түмэн ялгаа байна. Тэгээд зөвхөн маш томч хэлэхэд энэ хоёрын дунд нэг тийм ялгаа байгаа л гэсэн нэг ингээд хэлэхэд тэр нь юу вэ? За тэр үед бол яг амьдралыг арай өөрөөр хардаг гэж байна. Яаж хардаг гэсэн гэж? Арай жоохон хэлбэр өнцгөр ч юм уу? Арай жоохон хүмүүс сэтгэдэг хөнгөн моддтой байж байна. Одоо болохоор хүний амьдралыг арай өөр өнцгөр харангуйтай хүний зовлон бас арай илүү их хараал. За энэ хүн ийм асуудалтай байгаа юм байна, энэ хүн ийм байгаа юм гэж шууд юунд аюул хэрийг өвчтэй боддог болчих. За мэ хүүгээ тоглоом. За машины ардаас энийг мартчихвал тэр энэ хардаа шууд авна гэдэг. Шууд. За за би өгөх гэж явах байт. Та өөрөө аав үгүй шүү дээ. Очоод өнөө өнөө гэж. За их нутагтаа гэрийнхээ гадаа ирлээ. 7 жилийн дараа шүү дээ. Хэвээ гоё. Сэтгэл хөдлөд baina бүр. 7 жил. Гэхдээ гэр бүлийн хувьд бол 3 сарын дараа уулзж байгаа. Гэхдээ 3 сар зарим солонгос талж байгаа монголчуудын хувьд бол их богино хугацаа ах л та. Гэр бүлийн уулзаагүй хугацааны хувьд. Гэр бүлтэйгээ уулзаагүй бас тэнд ажил хийж байгаа зөндөө хүмүүс бий тийм биз. Гэтэ яг ирэх ч байгаа хүнд бол 3 сар гэдэг чинь айгүй хурд хугацаа шүү дээ. Одоо зүудлээд байгаа юм шиг шүү дээ. Нэг л итэх гэж өгөхгүй. Тэглгөө яг хуу магадгүй 7 жил ээжийн барьсан хүүдэд зориулсан цанаа яг эзэнгүй байсан. Магадгүй 3 сар эхнэрийн барьсан гэр бүлийн тэн гэрийн эзний цайны дэж эзэнгүй байсан. Өнөөдөр эзэнтэй болсон их орон бас нэг хүүгээ өгтөж авсан их нуттай тавтай морил. За баяртай. Марааш уулзъя, сайхан амраарай. За хүүтэн байна уу? Дарч ирэм Монгол. А? Дагүй юу? Дагүй. За, утаа нууд хэр амарч байна? Зүгээр. Урч нь утаа хэр байна? Гайгүй. Дагүй байна уу? Утаа мута анзаарахдаггүй шүү дээ. Анзаарахдаггүй байна уу? Тий. Тэглэг яах вэ? Чи нутагтаа ирсэн юм чинь. Зангираалаа гамж. Ер нь харин нутагт байгаа ер нь хүмүүс чи ер нь зангираалаад юм шиг. Тий. За оръё. Дадгаш оръё. Дарч ин ихнэр нуур даарцсан шүү дээ. Чичрээд шүү дээ. За орцгоо. Хүний газар бол хүн нэг л газар шүү дээ. Ирүүл мөндөр ил мөнгө сольж авчихна гэсэн үг. Явсандаа бас аюул харамстай. Хайрт бүх өмнө орхио явж байгаа шүү дээ. Байртай болоё. Ээжигээ дуудаад байдаг эрдөө авто уулзчихдаг. Байрнаас илүү ганц дүнлэгтэй л шүү. Алхаж чинь, явж чинь, толгой ажиллаж чинь, харж чинь. Болохгүй л гоо. Тэгээ одоо бол дахиж өвдөх хэрэг байхгүй, өөхөх хэрэг байхгүй. Шүт. Ард маань амьдрал байна. Заавал хоёр өлөр авах. Өчтөр машин дотор яриад адууны мах идэхээс ингээд талаар би адууны мах чаасан. Гэртээ байгаа юм шиг байгаарэ. Аа. Дортойгоо идээрэ. Нэрлэх юм байхгүй. Аа. Питээрээс айлд одоо яаж юу яхав гээд хоосон очлуулсан. Ингээд тэр тийм. За. Боёо ба. Үчинээс тарих. Нэг нотын чихгээд энэг ань онцоо зориулж яаж байгаа. Аа за. За баярлалаа. Тэнгэрийн нэвтэр байна тий. Тий. Сайхан дурсамжтай юм уу та бичээд гээд хүн юм. За гэлалаа гэлалаа. Нутгийн чихэр гэж юу гэсэн үг лээ? Оо нутгийн чихэр гэж. Солонгосын чихэр. Солонгосын чихэр. Тий. Аа за за. Буруу болчихлоо. Хүний нутгаас цэсэн чихэр ээ гэж. Тий. Заавал очсон газраас нэг юм авчрахгүй бол. Баяж гэлалаа. Ер нь зүгээр миний сонирхаад байгаагаар солонгост ажилладаг монголчууд тэр их олон янзаар яригддаг л да. Аа. Анх 6 жилийн өмнө явахдаа ер нь ямар шуурс хөлмийн гэрээр явсан. Тэр эсчэн дэр хонсон шүү дээ. Аа, эсчэнд очилж яхад өөрөө очилж исэн байна. Хоёр хонсон. За. Тэгээд тийчээс просто асар их монголчууд чинь тэр гээд одоо баг хүмүүс олон тэрийг мэдсэн байх ба тийм. Тэнд очилж байгаа тэгээд тэр үл явсан. Хүний газар бол хүн нэг л газар шүү дээ. Ирүүл мөндөр ил мөнгө сольж авчихна гэсэн үг.
явсандаа бас аюу харамстай. Хайрт бүх өмнө орхоо явж байгаа шүү дээ. Байртай болоо. Ээжигээ дуудаад байдаг эрдөө автаа олцчихдаг. Байрнаас илүү ганц том хэрэгтэй л шүү. Алах чинь, явах чинь, толгой ажиллаж чинь, хар чинь. Болохгүй л гоо. Тэгээ одоо бол дахиж өвдөх хэрэг байхгүй, өвөх хэрэг байхгүй. Шүт. Ард маань амьдрал байна. Заавал хоёр өлөр байгаа. Цагдаа нар ингээд зогсчихсан. Тэр хүн л юм чи. Ус уу. Бийдсэн. Тэгэхэд ерөөсө гараад бийдчихээ тэр их юм бол яг нэг зарим нэг цагдаа нар. За нуруундэр нэг хоёр бороо хатулчих. Тэгээ гарчаад орох тэр. Хоёр бороо хатулчаад. Тий. За за. Тэр бол яг үнэн байсан. Тэгээ зарим нь болохоор дихгүй тулд ерөөсө усуудаар нэг савтаа ус шидүүлээд савтаа ус нь усаа уучаад бурааж шийчээд буцаар шидтдэг. Ерөөсө л тэгжил ер нь за хоёр хонсон усуд бол их зөөхөн байсан. Сүүлийн нэг хоног дээр бол бүгд л ер нь тийм үрдсэн. Шин тэгтээ бол бүгд бол шалтрахгүй зогсоод байгаа нь юу их бол бүгд л нэг л зорилготой солонгос гараад амдэрлээ дийшлүүлнэ гэсэн тийм л тийм зорилготой. За барыг л энийг ингээд даваал те энэ дотор ороод бүртгүүлчих юм бол барыг л амдэр сайхан болчихно гэсэн. Одоо ер нь бүгд гүрийгэл байгаадс. Айгүй хэцүүсэн шүү дээ. Тэр бүртгүүлээ. Тэгээд чинь солонгост очиод 2 жил гарan баг 3 жил гэрээгээр ажиллаж байгаа. Тэгээд харалсан байхгүй. Харалсан. За за билээ л бүтгтэй бай. Очи. Гэж бодлого ягаад цааш харалцсан. Сансан дөөрөх байхгүй. Бодчихсон зоригтой хүрчдэг. Одоо сансан дээр хүрсэн үү тэгээд. Нэг талаараа явсандаа бас аюу харамстай. Нэг талаараа. Тэм. Нэг талаараа бол явсандаа харамстай. Жохон хэцүүгэн хэлэх юм бол өвч бас өвчтэй болсон. Энд л хамгийн харамстай. Жишээ нь тэр өвч нь юунаас болсон юм? За ард хариуцлага болохоор юу нэг амралтгүй их удаан ажилтдаг гэсэн. Тэгээ би ядарсан. Тэгээ тэр ядарсан нэрийг болоод их хүн юм өргөж хат норох хэрэгтэйсэн. Тэгэхээр одоо бол гэтээ хүмүүсийн одоо чи миний харж байгаа барьж байгаа зүгээр л байна шүү дээ. Үс гаргахад яваад байна. Ивэрүүл харагдаад байна. Гэхдээ тэр нь одоо жишээ нь үнэхэр хүн өвчн үү? Хүнд. Ах би ч нэ юу ингэж сууч чаддгүй гэсэн. Ерөөсөө л хөвтэйгэр. 0 орж бийцэж чадахгүй. Хүүгээ жишээ нь өв бамины хөгөөд дэш нь өгж болохгүй л таг. Тэгэхээр тэр нуруунд бол ачаал үүснэ гэж байгаа тийм. 3 хилийн стэн шиг өргөж болохгүй. Нарлык Монгол орон насаран амдрых нутаг намайг түсэн ээжи номон сурсан сойш би эрдэн чил миний хатж би амра чил миний ханш би жала чил миний хатж би амра чил миний ханш би Солонгост очиод магадгүй ажил хийгээд амжилт дээшлэх бодолтой хүмүүс байгаа. Тий. Тэр жишээ залуучууд зүгээр чи хэлвэл юу гэж хэлэх вэ? Юу нь бол зөв мэдээж бити явасаа л гэж бодож байгаа дотроо. Хүний газар чинь л ер нь хүний газар шүү дээ. Заримдаа интернет руу ороод зарим залуучуудтай харьцаадахад Монголтой ер нь аюу боломжийн болсон юм санагдаад байна. Тэглэх байх уу? Тэглэх байх уу? Тэгээ заавал эндчнээс явахтай хайртай бүхнээ хаяал тэн яваал тэгэл хамаг цаг хугацаа жишээ нь агуу нөхрөөр байлаа гэхэд нөхөр нь явлаг дагуу хүүхдээ орхио явуулчлаа гэчихсэн. Хүүхдээ хамгийн ад жаргалтай тэр мөчүүдийг харж чадахгүй шүү дээ. Тэгсэн тэгэд тэн олоолоогоо мөртлөө цаг хугацаа яваалаа.
хүн нэг явц бол 30 нааш орч чаддгүй байхгүй. Тэгэл цааш улам л цаашаа шигдээд юм шиг байна тий. Яагаад гэвэл тэр хүн чинь бүр өөрөө өөртөө бүр хариуцлах бүр их улам нэмж аваад идэх. Монгол зөндөө одоо боломж болсон. Тэр 6-7 жилийн өмнөхөөс шал өөр болсон шүү дээ. Ажил байна, ажлын цалин өндөр байна. 60 мянган ажил хайж байгаа хүн байна. Харин 100 мянган ажлын байр байна. Зүгээр л энгийн тоо хэлэхэд тий. Тэгэд монголчууд нааша ирээсэ их нутгатаа ирээсэ л гэж би хүсэж байгаа. Махайд ээч дээ. Адууны мах. За тий. Хүссэн мэс дээ. Сайхан мэс дээ. Үртэл энэ. Үртэл тий одоо би одоо илүү яасан болоо юм бэ. Цагаа уу. Сайхан махайд. Өөр төрүүлээ төрөөч дээ. За. Би ингээд хүртэнэ. Сайхан багт. Олон жил идэвгүй. Олон жил идэвгүй. Аюул их болсон уу? Аюул их болсон. Бодоод үзэлт. За тэдний борц байгаа. Амралтын өдөр тэдний юм аваад шүх нэрвэлэр ч юм уу тий. Хоолныхон нүг ярьж байгаа нэг борц борц зөгчих гэдэг байж. Ойдны байр шиг юм болж шүү дээ. Түүнээс тэр нөгөө монголчуудад мөнгө нь л байгаа. Хөвчөнд нь мах байгаа. Борц нь ахгүй байхгүй. Мөнгө нь байгаа тодтолж авах гэж байгаа юм чи. Та бүгдээ олсон. Танд баяр хүргэе. Бүгдч нэгтэй хасаргүй тоолшроо хэр бүртгэнд гэр оронтой дарагдсан байна уу? Зад цэвэрлэгч Бэс сервис рүү залг. Улаанбаатар хот Эрдэнэд байрлах таны гэрт аль өрхөн салбраас дуудлагын баг танад шүүрхэ очно. Дэлхийн төвчлөлийн технологиор хэвс дороочонд нуугдсан хог, тоос, бактери шимэгчдийг оргүй цэвэрлэж, анхаавч үйсэн юм шигэд шинэхэн болгоно. Сэтгэл ханамж юутай ч харьцуулшгүй Бэс сервис. Өрсөлдөгчний цэвэрлэх үйлчилгээ хэзээд бэлхэ. Томч вэ, жижигч вэ? Хүн өөрийн гэсэн байшандаа жинхэнэ тав тух аз жаргалыг мэдэрдэг. Тэвэл барилгын мэрэгчсэн байгууллага Best House Канац технологиг эрсдэс өөр амсгалтай Монголд нутгшуулан илүү бүхнээр тоноглон зөвхөн танд зориулсан Канац House барьж байна. Best House. Сайн байна уу? Сайн байна уу? Түүн холын зам төөрөөд баларч явна. Бүргэн гоорох зам аль байх вэ? Одоо энэ хөттэйгүр даваал бүрг хангаа орч. Ах юу гэж байгаа юм? Энэ мо хоёр хүүхдээ дулаан байлгадаг юм уу гэж арьс хилтэж байна. Арьсч өөр юм аа. Арьсан бүйдэг Гранд Плазагийн 5 давхраас эс бүйдэг. Пам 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 пара. Бидний эцэг их, бидний ах дүүнэр та бид багтаа гээд үеийн үед тоглож амарч аз жаргалтай түүхэн бичиж үйсэн эдгээр бүйдэнүүд цаг цагтан шилдэг нь гол хэрэглэн байсан. Тэгвэл өнөө цагийн бүйдэнгийн төрхийг Best Bүйдэн тодорхойлоо. Best Bүйдэн үргэлж шилдэг нь байцгаая. Суаварай! Суаварай! За, одоо нэг махан яваад. Янзи. Янзи нь. Стэр болох. Одоо мэ. Энэ юу вэ? Амстаа. Айргу. Я. Бигч баярлаа. За ингэж л таныг одоо өгтөй да. Их нутгийн. Их хотын их нутгийн хамт чинь их орны хамт чинь энэ шүү дээ. Ингээл бас босч штэ шууд. Өөрөө анх яаж танилцсан юм? Анх дээр Солонгос танилцсан. Аа за за. Аюу Солонгос очоод танилцсан юм биш? Тийм Солонгос очоод танилцсан. Аа за за за. Тэнд дэгэр бүл болоод тэнд дэгэр бүл болоод хүүтэ болоод хүүтэ болоод сүулт хүүтэ болсон. Аа. Тэгээд юу бас анхаас амьдралаа дэвшлүүлгээ сонгосоо зорсон шүү дээ. Тэр эстэдний гадаа бас очирсан уу? Бас уу? Тэр өнөөдөр хэлээ. Адгуу хоёр нэг очирлттай хол байсан юм биш үү? Тэг хол. Гэхдээ хөвзөө их ойрхон байжээ. Тий. Зээ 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 зээ. Тэгээд очиод хэдэн жил бас бараг 6 жил. 6 жил. 6 жил ажиллаж ирж байгаа юм тий. Миний дараа ирсэн. Мм. Яа тий. Гар цалгалах уу? За тий. Утгаас ойлгох сайхан арга болж. Арга уу, арга уу, арга. Надад ч би 20 жил дийлш хүм. Аах энэ солонгос явсан зорилго нь яг юу байсан юм? Хамгийн том зорилго нь үс байр байсан л та. Юу нь бол байртай болоё. Бас нэг том зорилго нь манай ээж солонгост 8 жил болсон. Ээжигээ дуудаад байдаг ирдэг. Яг тэр ойд наад
юу яаж хичээлийн юу ячаад төгсөгчөөд тэрийгээд хичээ тэгэл араас нь янз янзым гарч ирээдс байх. Ээж маань тэнд хүний газар ажилладаг чинь би яхаар ажиллаж болтгүй. Ээж хооронд би ээж хооронд ажиллая. Аа. Тэгэл амрая. Тэ. Аа. Тэгэд солонгосчихвс. Тэгэд очиод ээж маань удаагүй нааш авс. Тэгэд ээжийг маань ирээд удаагүй аав маань бурхамлсан. Аа. Тэгээд төр үед болохоор ээж маань юу гэдэг вэсэн хэр одоо ирж амжихгүй болсон. Ирээд ч одоо яах вэ? Бараг тийм хон юм ярьж байгаа юм. Тэгэхээр би заавал очино. Ямар ч байсан заавал очино. Гэтэл ээжтэйг уцаар ирсэн чинь ээж маань за чи нааша ирэх юм бол амьдрал чинь тийм болно. Гэтэл айгүй олон юм ярьж байгаа нь ухаарлын. Тэгээд нааша явах гээд дарагасаа бичиг авч заавал юм. Дараг маань бичиг маань өгдөггүй. Өөрөө элчин л үгүүлээ хүний газар чи элчин тоодгүй. Тэгээ аргаа ороод эцсэн чаарна өнгөрчлөө. Хэд хоцор эцэтгэхэд бас аюу сэтгэл өвчсэс хэцүү. Хүний газар. Тэгээд хань чадаг юм ба шүү дээ. Авто болж чаддаг. Тэр нь бас нэг том зорилго нь болохоор ээжийг нааша Монгол явуулах. Ээжийн хооронд тэнд ажиллая. Гэсэн зорилго дэс бас. За яг хөө нэг зорилго нь ээжигээ буцааж ээжигээ амрааж ээ. Тий. Байрандаа хүрсэн үү? Чадаг. Бас авчдаг. Байр авчдаг. Ер нь ойрхон байсан. Тэрийг буцааж имчилгээндээ зацуулаад ер нь нэг тэмдэглүүл юм болсон. Байр бол авчдаг. Одоо хамтдаа нэг төрлөөд авсан цагт бол үдээд энэ үстэй. Тий. Амдрал өөрөө баялаг юм чаа. Тий. Баян шттэ. Тий. Мм. Ямар ч гэсэн алхах чинь, явж чинь, толгой ажиллаж чинь, харж чинь. Болохгүй л гоо. Тэгээ одоо бол дахиж өвдөх хэрэг байхгүй, өөхөх хэрэг байхгүй гэж бод. Ард маань амьдрал байгаа. Гэрүүл маань үл хэвчих. Ер нь тэгж авих бодоол өөрийгөө хичээгэл дайчилсаргаад босоод ирсэн шүү дээ. Эмчнэрээс цухтаал. Эмчнэр бол за орон дээр нэг тэрэгэн цэнт дээрээ суу. Өөр их нуугдаж их бэлтгэл идэх салхад гэсэн. Юмд шээд. Тэг босоод ирсэн. Манай мэдчилээ. Юу юм блэ? Би онцлогийн арай жоох өөр юм шиг үлээ. Чанга байна уу те? Тий, арай чанга. Тэгээд монголчууд бас сэтгэлийн хаттай юм л бас. Бас солонгочдыг хөтөл. Адилхан хаалганд орсон, адилхан бэрцсэн тим нэг. Тэгтээ ахмын насны үнэл те. Тэгэл тэр юу нэ суугараа л үлдсэн. Нарлык монгол ороо. Насараа нэмрэх нутаг. Намай түсэн Touch me. Өөр ямар ажил хийдэг вэ? Аялал үйлдвэр. Аялал үйлдвэр. 4 жил нэг аялал үйлдвэртэй ажил. Сүүлийн 2 жил бол энэ хүүхд гарах маркаар л хамгийн чухал ажил хийсэн байх тий. Ээж болох. Том. Солонгосоос очисан ганц том бэлэг. Ганц том. Сайхан байш. Нэрээ гоё байш шүү. Солонгосоос очирсан хамгийн том бэлэг. Байрнаас илүү ганц том бэлэг. Юунасаа? Байрнаас илүү ганц том бэлэгтэй л шүү. Тэгэлгүй яах вэ? Одоо энэ маань бүтэрийг одоо бүр чааш нь бүр тинкээр оруулж шээ, тамир оруулж хүчилж бүр дэлхүрдэж өгч шээ. Хүний газар бол хүн нийл газар шээ тэ. Ирүүл мөн дэрэл мөнгө сольж авч нэ гэсэн үг. Явсандаа бас аюу харамстай. Хайрта бүхнээ орхоо явж байгаа шээ. Байртаа болоё. Ээжигээ дуудаад байдаг эрдэн авто болчихдаг. Байрнаас илүү ганц том билэгтэй л шээ. Алах чинь, явах чинь, толгой ажиллаж чинь, хар чинь. Болохгүй л гоо. Тэгээ одоо бол дахиж өвдөх хэрэг байхгүй, өөхөх хэрэг байхгүй. Мань амьдрал байна. Заавал хоёр үлэр авах. Баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг Best Group гэж байгаа.
Best Group-ийн Best House, Best Style гэдэг олон үйл чиглэлд үйл ажиллагаа явуулж байгаа компани би. Чин Солонгост чи хэдэн нэрийн цал авдаг гэсэн бэ? За, гэрээгээр 920 мянган төгрөг авдаг лөө. Тийм 920-аас 950 мянган төгрөгийн цал. А харалсныхаа дараа хамгийн сүүлд чи авсан цал нь чи хэд байрна? А сүүлд нэг сая 800 сая 700 авцсан авсан баха. Тэгэхээр хэрвээ сонирхвол бид ажлын санал болгож байгаа. А зөв. А тэр бас хүсэл төр Монголд хэмүүлж иж байгаа залууг бид нар туслах гэхээс илүүгээр хамтарч ажиллая. Тэр баяр жаргал гэдэг залуутай чинь тэнд сурсан мэдсэн зүйл зөндөө байгаа. Тэр нь хамтарч ажиллая. Манайд ажилд ороочэ гэж бид нар санал тавьж байгаа маа гэж байгаа. Сонирхол хоёлоо. Өнөөдөр одоо цаг орой болж штэ. Маргааш дахиад би урихна штэ өөрөө чинь. Одоо өөрөө санал тавиад ирээд тэр компанийн нөхдөдтэй уулзаад ажил нь үнэхээр чаддаг бол би бол ажил олохгүй байх гэж бодож байна чамаг. Аа чаддаг бол мэддэг бол тэмүүлэл байгаа бол магадгүй Солонгост авчихсан цалин шигээ цалин монголчууд өнөөдөр авч байгаа штэ монгол залуучууд ажилдаа мундаг бол. Тэгэхээр маргааш тэр газар очиж уулзвал яаж вэ? Болж юм. Тэгвэл би бол хизээж ажиллах болохгүй штэ ямар ч асуудал байсан. Чадхаасаа чадахгүй хүртэл үзэн чадахгүй юмаа сурна мэднэ. Чин ийм байшиг л барин шүү дээ одоо хавар болоод ирэхэр. Барина. Чаднаа. Чадна шти. Ялгаг л хүн юм чи. Илгүй яах вэ? Тийм. Аа. Бус залуучуудаас юугаар одтоо. За за гэр бүлийн хүн дарж байгаа шиг өнөрж бахайд ий да. За тийм. Түүлдгээ маргааш тгээ сайхан уулзах нь шти тий. Та бүхтээ олсон. Тань баярлалаа. Бүгдч найтайхаа зарахгүй тоос шороо хэр бүртгэнд гэр оронтой дарагдсан байна уу? Зад цэвэрлэгч бэс сервис рүү залах. Улаанбаатар хот Эрдэнэд байрлах таны гэрт аль өрхөн салбраас дуудлагын баг танад шүүрхэ очно. Дэлхийн төвчлөлийн технологиор хивс дороожинд нуугдсан хог, тоос, бактери шимэгчдийг оргүй цэвэрлэж, анхаавч үйсэн юм шиг шинэхэн болгоно. Сэтгэл ханамж юутай ч харьцуулзгүй бэс сервис. Өрсөлдөгч хүний цэвэрлэх үйлчилгээ хэзээд бэлхэ. Томч вэ, жижигч вэ? Хүн өөрийн гэсэн байшиндаа жинхэнэ тав тух аз жаргалыг мэдэрдэг. Төвлөрийн барилгын мэрэгчсэн байгууллага Best House Канад технологиг эрдэстэс өөр амьсгалтай Монголд нутгшуулан илүү бүхнээр тоноглон зөвхөн танд зориулсан Канад House барьж байна. Best House. Сайн байна уу? Сайн байна. Түүн холын зам төөрөөд баларч явна. Бүргэн гоорох зам аль байх вэ? Одоо энэ хөттэйгүр даваал бүргэн ханга орчих. Ахи юу гэж байгаа юм? Энэ мо хоёр хүүхдээ дулаан байлгад гэмүү гээд арьс хилтэж байна. Арьсч өөр юм аа. Арьсан бүйдэнг Гранд Плазагийн 5 дахраас эсвэл бүйдэн. Пам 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 бара. Бидний эцэг их, бидний ах дүүнэр та бид багтаа гээд үнийн үед тоглож амарч аз жаргалтай түүхэн бичиж байсан эдгээр бүйдэнүүд цаг цагтан шилдэгнэ гол хэрэглэн байсан. Тэгвэл өнөө цагийн бүйдэнгийн төрхийг Best Bidding тодорхойлоо. Best Bidding үргэлж шилдэгэр байцгаая. Суу аваарай, суу аваарай. За баяр ууш. Сайн байна уу? Одоо ерөөхдөө ийм хөл бүдэг хийх гэж ажилд орно шүү дээ. Чадах уу? Заагаад өгөл хийн. Заагаад өгөл хийн асуудалгүй. Асуудалгүй. Илгээ яхаа хойлоо ийшээ сууя. Хоцот тайлач. Солонгост авчсан цалингийн яг тэр хэмжээнд нь цалингийн өгнө гэж байгаа. А гэхдээ Best Group-ийн залуучууд бол сэтгэл байх хэрэгтэй гол нь. Тэгэхээр баярууш баяр жаргалт сэтгэл үнэхээр хангалттай их байгаа хаа гэдэгт тэд итгэж байгаа. Сэтгэл байгаа. Мэдээж өөрөө сэтгэлээсээ хийгээд сүулт нүур ашиг нарна гэдэг хамгийн сайхан шүү дээ. Хамгийн сайхан. Тий. Зөхийхгүйгээр сэтгэл гарахгүй ажилч нэх явахгүй тэгээ сүулт нүрөө тэгээд авиг дотор юм бодож та яваад байдаг. Менежер дутуу хийсэн юм аа яасан бол. Тэгэхээр магадгүй 3 сарын өмнө эмнэлгийн орн дээр хөвчихсэн. Магадгүй. Гэхдээ өнөөдөр их нутгатаа яриад хүүгээ тэрээд их нэрийнхээ цайг уугаад өнөөдөр ажилтаа болчихно. Урчин орн нойр үрсэн гэж тээ. Бушигнал ажилтаа гарах гээд. Өглөө бараг 5-6 гээд боссон баг. Догтлол байна. Ер нь их орондоо ирснээс хойш ер нь байнгын л догтлох хэвээр. Гинтин гинтин нүд ер нь байнга л гараад байгаа.
Байнгын зангираастай юу? Тий, байнгын зангираастай юм. Тэлгүй яхав. Тэгэхээр төрөөчийн хэл дээр 3 сарын өмнө эмнэлгийн орон дээр хөвтжсэн бол яг тэр эмнэлгийн орон дээр хөвтж байх яг тэр үед баяр жарал гэдэг энэ залууг яг юу босгосон бэ? Алтан гартаа эмчнэр бас найз маань их тусалсан энэ дэр. Миний нэг тэр ярих хэрэг л ингээд энэ золхуугээд зоокогээд нэг найз маань өөрөө солонгосын ажил хүнд тэгээ дээрээс нь ажлын хажуугар намайг тэр эмнэлгийн орон дээр чинь шүнжэнгөө сахитгсэн. Тэр шүнжэнгөө ажлын хажуугар. Тэр найз маань л их тусалсан та. Одоо хүний газар тийм юм чинь ер нь ховш штэ. Өөрөө ажилдаа ядарч байгаа. Тэгээ хажуугар найз нь өвдөц. Тэгээ найз руугаа гүн гэрте амарчдаг. Тэр нэст үнэхээр барилж байна. Тэр нэст хаана идэв? Одоо хотод байхгүй л дээ. Монголд ирсэн ба хотод байхгүй. Охол бүр Эрдэнэтэд байгаа. Найзтайгаа ирээд ярьсан уцаар ирсэн үнэ өглөө ирсэн. Найз ажилдаа болчлаа шүү. Ажилдаа байхгүй явчихна. Өнөөдөр ажлын ихний өдөр. Тэр хатуусан дээр явж байсан. Хатуусан дээр явж байгаа даа яа. Тий. Тэгвэл ер нь Эрдэнэ цорилээд, Найстар очвол яадаг. Хамаагүй. Би яг очий гэж бодж байгаа юм л та. Гэтэ хол штэ. Би хоёр найзыг уулзуулъя. Чи очиод баярлаа. Найз минь. Чамдаа би баярлаа гэж очил та. Болох юм уу? Асуул ш. Сэтгэл байхад юу ч юм бөх бүтэн штэ. Мм. Би Найстай нэг юм аягүй хамалт гэсэн. Би Монголоос Солонгосын хил рүү орохдоо хоёр үлээр орсон. Заавал хоёр үлээр Монгол руу орно гэж хамалт гэсэн. Тэмдэж босч ирээд одоо Монгол хилээр хоёр үлээр орж ирсэн. Амснаар билүүсэн гэж бодож байгаа ш Найстай. Шин юм бэ. Одоо Найстай дээр очив. Эрдэнтийн зам, нөхрөллийн зам, сэтгэлийн зам блэм байна. Эрдэнд юу хүн бахт вэ? Их нуттал явж гин. Тий штэ. Уулнал тий. Тий. Монгол орон дотроо. Хүн шууд морд л тоо. Эрдэнд рүү. Билгэн юу байгаа юм? Энэ манай найзын өмсдөг малгай баг. Тэгээ хүүхдийн хувц. Манай хүн саяхан шинэ хүнд толсон. Аа за за. Тэгээд хүүхдийн нь хувц. Тэнийг жоохон чихэр байгаа. Чихэр байгаа. Жоохон чихэр байгаа. За тэгвэл одоо найзаагаа хүлээ. Найз нь яаж утаж авах вэ? Тэр гараад ирсэн байна. Тэр гараад ирсэн. Хана. Тэр. За тэгвэл очие. Ингэ гэдэг үү найз? Залхуу. Залхуу. Золоо. Ой. Кинх на багын дурсан ча саннахда хазгч тулах амдрын нууч тэгч сахста одоо санаа зовх юм багх та одоо найци гах зорхи ба родиг чилч ийм хол яг гэж ирсэн юм. Хамстаа бий хэлэхгүй л гээ. За, Найз нуудтай очих гэсэн. Сайхан байна, үнэхээр сайхан байна. Би харин бүр ингэж хүрээд ирнэ гэж бодоагүй. Тэгээ Найзтайгаа ямар ч яснаг он гаргаад оны ер нь дундуур явна гэж бодож байсан. Тэгээ ямар ч яснаг Найз минь ирсэн ч бас тэгээ он гаргаж сая шинэ хүнтэй олсон. Тэгээ харин бас Эрдэнэт ирчээд тэгээ байгаа болохоор. Ярисо жоох юм яхаар л уйлдаг болсон энэ хүн залуу ирээсэн. Ярисо уйлаха зангираа л байнэ. Ийм болчих юм байна шүү дээ. Айгүй өөрч юм. Тэгээд айгүй юу дороо юм сэтгэлд л. Тэгээд найз гараад нь. Зайла бэлгээ үгүй л дөө. Өөрч өмсөд дуртай малгай гэсэн шүү. Аа за. Тэгээд шинэ хүмүүс бас хуцсан дөрөө байгаа. За. Морхо. Нарлык Монгол орон. Насаран амдрых нутаг намай түсэн ээжи номон сурсан байш ертөн
хоч мартышгүй үлгий юугаар сошгүй эрдэн жил миний хатшгүй амра жил миний ханшгүй жала жил миний хатшгүй амра Нэг айхт бүр багаас шороож чөсөөгүй ч гэсэн те хүний нутагт ингэж дотн нөхрөлөө шахан нөхрөлөөд ингэж ер нь бас л гой найзад тосон да ер нь тэгтээ золоо би ч хамаар барахч хүний нутагт олон хүмүүс нэг ширээнэ давцсан үргэснийх хөдлөө нуруунд гимтэхэд олон хүмүүс зүгтхэд чи хажууд нь байсан гэдгээр би ч хамаар барахч айхт тэгээ найз нөхцөл тэгэл мэдээж Тэн нэгэндээ зовлон жаргал нөө боёгийн хэлдгэр нэ баярын ширээний ард хоёр уулцсанаас зовлон гарч нэг суу гэдэг шүү дээ тэрэн шиг л ер нь байх ёстой л гэж боддөг шүү дээ тийм ялангуяа эрчүүдүүд тэгэл нэг актер нэг тагаа шанага ярихгүй ч гэсэн тэгээ сайхан бас нэг амдэрлаа яриа тийм зовлон жаргал зовжвол нүх шиг яаж ийн гэж юу нь болохгүй байна би үнэ сайхан дэмжиж ингээ явах сайхан шүү дээ гэхдээ гоё байна найстайгаа уулзсад л үнэхээр гоё юм Стаар ингэж энэ ингээд ингэ уулзна гэж өстө отоогүй хараа. Бид нар сэтгэлийн дуудлагаар нөхрөлийнхөө төлөө наадтай баярлаа гэж хэлхийн төлөө бид нар нааш эрдэнэ рүү зорж ирсэн. Одоо наастай хэлхэн зөв? Баярлаа. Бараг өөрөө өвдсөн ч дээр юм шиг тэгчл тийм л ер нь юм төрдгөл юм байна. Өрөөдийг очив чи өрийгөө умардах өөрний мигний миний зэнаас Хүний газар бол хүн нийл газар шүү дээ. Эрүүл мэндэр ил мөнгө сольж авчна гэсэн үг. Явшиндаа бас аюул харамстай. Хайртай бүхнээ орхио явж байгаа шүү дээ. Байртай болоё. Ээжигээ дуудаад байдаг эрдэн автаа уулзчихдаг. Байрнаас илүү ганц том хэрэгтэй л шээ. Алхах чинь, явах чинь, толгой ажиллах чинь, харж чинь. Болохгүй л гоо. Тэгээ одоо бол дахиж өвдөх хэрэг байхгүй, өвөх хэрэг байхгүй. Шут. Ард маань амьдрал байна. Заавал хоёр өлөр байгаа. Өдгөөс 6 жилийн өмнө бүгд найрамд Солонгос улсыг өөрингөө орон сууцтай болох гэж ээжигээ амраах гэж зорьсон баяр жаргал залуу Эрдэнэ дотоод үлдлээ. Бид нэрт баяр жаргал шиг сэтгэлийн тийхэ байгаа болоогүй болов. Баяр жаргал их төтөгтэй хэлснээр. Эртний ер нөхрийн цайны дэж эзгүй байсан өнөөдөр эзэнтэй болжээ. Өнөөдөр баяр жаргал хүүгээ дээш нүргөөд минийхөө гэж өгч чадахгүй ч гэсэн үр хүүхдийнхээ төлөө, гэр бүлийнхээ төлөө сэтгэл дүүрэн тэмүүлэлтэй ирсэн. Гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа их нутгтаа ирээд хайртай бүхэндээ эзэн байж энд орныхоо эзэн байгаасаа гэж би хүсэж байна. Амьдралын зам бүлээн байна. Их нутгтаа ирэх зам чинь бас бүлээн байна. Их орондоо ирцгээгээрэ. Их нутгтаа тавтай морил. Арган сүгнөө дугтаа. Ами монголчин мэдэнэм зээ